Бид өөрсдөө үйлдвэрлэл байгуулъя, өөрсдөө бүтээгдэхүүнээ гаргадаг болъё. Энд бол одоо их хэмжээний валют зарж ирсэн бол энэ дээр валют хэмнэ гэдэг одоо сайн талууд бол сайхан юм ярихад бол амархан л та. Гэхдээ энэ бол маш том эрсдэл. Социализмын үед бид маш том том үйлдвэрүүд байгуулчихсан. Эрдэнэ, за говь комбинат, байшин үйлдвэрлэх гэдэг. Миний одоо манай хувийн архивт энэ бүх үйлдвэрүүдийн тээзүү яаж байгуулж ийсэн, ямар хөрөнгө оруулалт хийсэн, ямар бэрхшээл үүссэн, яаж нэмэгдэж ийсэн, ашигтай машгүй бүх энэ материалууд байдаг. Би нэг бол одоо ном болгож байгаа. Сая бол Эрдэнэт үйлдвэрийн тухай одоо нэг номыг гаргасан. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхэд тэр үед бол бүхэл бүтэн систем ажиллаж байсан маш том. Одоо энэ үйлдвэр бол маш эрсдэлтэй шүү. Бид нар бүгдээрээ сэтгэлийн хөрлөөр яриад байна. 6 жил шоудлаа штэ бид нар. Өө одоо нефтийн үйлдвэртэй болох гэж ингээл яриад байла. Нэгж байгуулснаа бараг үйлдвэрээ барьчихлаа гэдэл ярьла. Тэгэхээр энэ өөрөө маш том эрсдэл. Түрүү манай цогт гэрэл гişүү хэлж байна. Дэлхийн чиг хандлага маш хурдтай өөрчлөгдөж байгаа. Бид нар 9 жил нөхөн гэдэг бол миний одоо энэ тооцоогоор за нэг 15 жил болох юм байна гэж би харж байна. За ингээд нэг үйлдвэр байгуулдаг бөө өрөнд орчих үед би бол энийг өстой харин протокол тэмдэглэгдээд хэдэн жилийн дараа энийг бид нар бүгдээрээ харахад Монгол улс өрөнд орчих үед гэж айж байна. Энэ эдийн засгийн үр ашигын тооцоо нь маш эргэлзээтэй. Түүхий эдээ маш холоос тээвэрлээд очихоор бараг алт шиг үнэтэй болчих гээд байна түүхий эд нь. За тэгээд тэр эрсдлүүд байна. Дандаа одоо түүхий эдээ өөр хараат бусаар ингээд. Тэгээ нэг химийн үйлдвэр байхгүй. Тэгэхээр үлдэгдэл бүтээгдэхүүнээ яах юм? Ямар төлөвлөгөөгөр авах юм? Евро 4 5 стандартын бүтээгдэхүүн гарах юм уу? Оросын бүтээгдэхүүнтэйгээ өрсөлдөх үн өртөг гарах юм уу? Гэт ингээ асуултууд бол байна санаа зовж байна. Ундаа дараад 1 минут нэг төгөө. Технологи нь одоо уян хатан байж чадж байгаа юм уу? Сая сонсоход бол 150 хүнтэй ажлын байр болон зарим нь бараг 7000 хүн ажлын байр. Ийм одоо хүний хүчээр зодсон ийм технологи байх юм уу? Ийм үйлдвэр байх юм уу? Тэгэхээр санаа зовоод эхэлж байна л. За тэгээ одоо бид нар ковидын үе эдийн засгийн хүндрэлтэй үе маш их өртөө энэ үйлдвэр чинь ингээд яг бос чадах уу гэдэг дээр би бол эргэлзэж байна. Тэгээд санаа бол сайхан л байна л да. Бүгдээрээ нэг сайхан үйлдвэртэй болчихё гэдэг. Гэтэл одоо цаг үе бол өөр шүү гэдгийг би бас хэлмээр байна. За дээрэс нь энэ хөрөнгө оруулалтын асуудал байна. За одоо яг хэдэн жил нөхөх юм бэ гэдэг дээр бол би эргэлзээл явчлаа. За тэгээ бараг 2 тэрбум долларын хөрөнгө оруулалт орох юм байна. Энэ одоо хүн мөн энийг бид нар яаж төлөх юм? За сая Йонтон сайт хэлж штэ түүхий эд бол маш их одоо өндөр өртгөөр одоо олборлогдож байгаа гэж. Тэгэхээр энэ түүхий эдийн энэ За 84 дугаар микрофон дээр ажиллаж харуул. За одон төгөөг шинэ асуултанд хариулъя. Баярлалаа танд. Дамжуулах хоолон өртөг бол одоо энэ газрын цэцгийг тээвэрлэдэг төрөл бүрийн тээврийн хэрэгсэл хамгийн хямдхан өөрөөр хэлбэл бидний тооцоогоор нэг тоон тосыг 640 гэж бодсон ба одоо бид болхот 530 км урттай хоолой барих шийдэж байгаа. 640 км зөөвөрлөхөд тээвэрлэхэд 7 долллараа гэж тооцож байгаа. За тэгэхээр мэдээж та санаа зовх нь бол аргагүй. Одоо энэ төр засгийн бүх хүмүүс одоо бид ч гэсэн мөн маш их санаа зовж байгаа. Тэрийг яалье. За та ямар стандартаар үйлдвэрлэхөө гэж бид нар одоо Евро 5 стандартаар үйлдвэрлэнэ. Одоогийн Оросын стандартаас одоо хамаагүй дээгүүр хэлж болно. За тэгэхээр үйлдвэр технологи уян хатан ажиллах уу гэдэг чинь та түрүүн одоо уян хатан ажиллах уу гэхээр дизель, бензин одоо хий алийн төлхөө гаргаж авах тухайн үедээ гэдэг шийдлийг хэлж байгаа бах. Тэгэхээр энийг бол бид нар одоогийн байж бол хамгийн уян хатан байдлаар шийдсэн байгаа. Яг л энэ чи одоо үйлдвэрийн хоёр дахь процесс буюу гүн боловсруулалтын технологиор бид нар гидро крекинг гэдэг түүнээсээ цаашид бас түүхий тос тослохны материалын суурь тосыг гаргаж авч болох энэ үнэтэй одоо технологиг одоо сонгож байгаа. Жишээ нь Оросын холбооны улс төрийн 52 газрын боловсруулах үйлдвэр одоо дөнгөж дөрөвдөх гидро крекрээ тавьж байгаа. Тэгэхээр ингээд та үлдсэн бүтээгдэхүүн яах вэ гэж байна. Ер нь яа бид нар бол бүтээгдэхүүн үлдэхгүй 100% боловсруулна. Тэгэхээр ер нь гол шатхуунуудаас гадна бид нарт одоо шингэн одоо цоохны төвш гарна. Түүнийг дотоодынхаа цахилгаан станцад хэрэглэнэ. Хий бол 43 сая тонн гарна. Яг л манай Монголын тосны хийн гарц угаасаа баг байдаг. Дээрээс нь тэр хоёр дахь процессын технологи угаасаа хий биш дизель, керосин төлхөө гаргаж авах зориулттай юм технологи байгаа.
За ингээд технологийн хувьд бол бас хангалттай сан уян хатан. Гэхдээ өнөөдөр гинтхэн 100% дизель боловсруулж ирсэн маргааш бензин болчдаг ийм технологи бол байхгүй. За ажиллах хүчний хувьд бол одоо та 70,000 гэдэг бол төрөний одоо нэг жоохон андуураад хэлсэн. Энэ бол барилга өсрэлтийн үед оролцох хүмүүс шүү. 2023, 24, 25 тийм ээ. За Уул Урхан сайд Яндон 83 дугаар микрофон дээр асуултанд хариулъя. За тий, сая өдөр ажиллах хүчний хувьд бол сая алтан цэг захирал хэлжлээ. Яг одоо үйлдвэр ажиллаж байгаа хувьд бол 550 хүн гэж тоо байдаг санаж байна тийм ээ. Тий, юу тий, а тэр санитар 70,000 гэдэг бол яг үйлдвэрийг барьж байгуулах үе шатны хүмүүсийн тоо юм байна. За дээрэс нь бас нэмээд хэлэхэд энэ дайчин тамсаг компани маань, Петрошины дайчин тамсаг компани маань эхлээд энэ хоёр ордоос автомашинаар тээвэрлдэг. Хятадын хил рүү гардаг. Дараа нь ийм дамжуулах хоолойгоор тээвэрлдэг. Вагоноор тээвэрлдэг. Хид хидийн янзаа ингэж тээвэрлээд очоод тэнцээ гаргасан тосыг буцаагаад манайх худалдаж одоо нийт бүтээгдэхүүнээс биднес худалдаж авдаг. Тэгэхээр энэ олон дамжлагаар яваад ингээд ашигтай ажиллаж байгаа. Ягаад бид нар ашигтай ажиллаж чадахгүй гэж бид нар ашигтай ажиллана гэж бодож байгаа. Хятадууд бол ийм олон дамжлагаар яваад ашигтай ажиллаж байгаа учраас бол бас энэ бодит жишээ байна манай тасан дээр. За хэрлээ.